Сайн байцгаана уу. Өнөөдөр 2026 оны 7 дугаар сарын 10-ны өдөр наадмын баярын мэнд хүргье. За өнөөдрийн ээлжит лавын маань сэдв хөх гүрэн гэсэн юм сэдвтэй их чухал лав байгаа. Итгэвний хангаа нутагт одоо ингээд дөрөвдөх хөх гүрнээ одоо ингээд мэндэлж байгааг өнөөдрийн лаваараа бол тунхаглан зарлж байна, эхэлж байна л гэж хэлж болно. Хөх гүрэн. За толгоор төрийн 2235 жилийн ой гэж штэ тий. Дараагийнх нь болохоор Их Монгол улсын 820 жилийн ойн баяр. Энэ хамгийн чухал нь тий. Энэ хамгийн чухал хоёр том их гүрэн байгуулагдсан өдөр дурдж байгаа. Дараа нь яг тэр хувьсгалын тэр жижиг ойнууд байгаа. Бидний хувьд бол хамгийн гол юм маань одоо ингээд том гүрэн үүсэн мандах энэ ойн өдрөл хамгийн чухал байгаа. Энэ Итгэвний хангаа нутагт бол за хүннүүгийн гүрэн. За яг хүннүүгийн хувьд яг их сурвалж хөвөл хөх гүрэн, тэнгэрийн гүрэн гэдэг байгаа шүү дээ. Дараагийнх нь хөх түрэг. Дараагийнх нь хөх Монгол. Одоо дөрөвдөх хөх гүрэн одоо бий болох юм эхлэл юмаа гэж энэ тунхаглаж байгаа юм л да өнөөдрийн даваараа. Одоо энэ бол ингээд эхлэх цаг нь болжээ. Хөх гүрний. За ингээд энэ дээрээс та бүхэн харж байна. Хүннүү гүрэн яг хоо ингээд хүн гүрэн гэж ярьдаг. Одоо юуныхан болохоор Европод болохоор одоо хүн гүрэн гэдэг шүү дээ. Яг хоо энэ хятадын түүхэн их сурвалжид хүннүү гэсэн бичгээр үлдсэн. Тэр хүннүү гэдэг байгаа. Боловч хөх гүрэн байгаа юм шиг байгаа юм. Миний одоо судалгаагаар гэж хэлж болно. Дараагийнх нь болохоор хөх түрэг гүрэн гэдэг байгаа шүү дээ. Энэ бол эл гүрэн гэдэг нэртэй. Яг их сурвалж дээр тэр хөшөөн дээрээ ч эл гүрэн гэж байгаа. Эл улсыг байгуулсан. Эл гэдэг маань мөн тэнгэр. Тухайн үед тэнгэрийг эл хөгжүүл элээ минь гэдэг шүү дээ. Тэнгэр минь гэж байгаа гэсэн уулгалтахлаар. Ер нь эрт дээр үед бол 10 хэдэн мянган жилийн өмнө ч гэсэн нөгөө Эрдэнэ ном дээр бичсэн байдаг шүү дээ. Тэнгэрийг эл гэж хэлсэн байна гэдэг. За дараагийнх нь хөх Монгол гэдэг байгаа шүү дээ. Хөх Монгол. Яг уу Монгол гэдэг нь голын нэр тийм ээ. Тэрнээс бол хөх бас хөхөө авж байгаа. Одоо бол бас мөн хөх гүрэн ингээ үүсэх юм цаг нь болжээ гэдэг. Ийм байдлын талаар та бүхэндээ өнөөдрийнхэн лайвыг яагаад цаг нь болсон талаар тайлбар өгөх юм аа. За ийм тайлбар өгөхийн тулд би ер нь хэм бэ гэдгийг та бүхэнд танилцуулъя л та. Одоо миний хувьд бол өвөө аавч гэдэг юм уу их тодорхой олсод өмнө зөндөө ярьжсэн учраас яг хүн болсон газар маань энэ хөшөө саяын тэр эл гүрний тэр агуу хааны хөшөөний сүүдэр тоглож өссөн. Энд хүн болсон. Энэ үед бэлгүй номч Эрдэнэсэн Бамбаяуга энэ академич Перлего хоёр бол хүн болгосон гэж хэлж болно. Тухайн үед тэнд бол манай өвөө нартай хамтран ажиллаж ирсэн гэсэн. Орхны хөндөд хөшөө цайдам энэ хоёр буурал бол тухайн үед одоо тэнд ажиллаж байлаа 1958 он. Тэгээд Чехийн археологийн бас байсан. Тэгээ энэ улсуудыг ингэж байхад би тэнд очиж хүн болж ирсэн юм байгаамаа. Тэгээ энэний сүүдэрт өссөн. Энд бол одоо Крон судар гэдэг шүү дээ, Бэбл судар гэдэг шиг юм судар. Ерөөсөө энэ бичээс ар өөргөө бичсэн ийм хоёр том хосгүй гэрэлт хөшөө. Ийм хөшөө дэлхийн хаач байхгүй. Ийм том, ийм их бичээстэй хөшөө. Тэ? Юугээрээ энэ бол гайхамшиг байгааз орхны хөндөд ийм түүх байдаг хөшөө.
эл гүрний одоо мөнх эл гүрэн гэдэг байгаа шүү дээ. Мөнх тэнгэрийн орон гэсэн. За ийм байгаа. Сүүлд тэр төрөг мөрөг гэж нэрлэдэг байгаа болохоос ш улсын нэр эл мөнх эл улс гэж нэртэй. За тэгээд дараа нь бол айрмын манай усыг заасан хурандаа Эрдэнэ 2 гэж байна. Эрдэнэ 2 хурандаа. Сүүлд нь бол одоо диск хамтлагч болсон. Одоо анх бол манай ангийн багш. За тэгээд дараа нь бараг 3 жил хагасын нь бол манай энэ инх тайван дарга. Одоо энэ инх тайван хурандаа бол та бүхэн газрын жигээр киноны сэрчин билүү. Тэр дүрээр монголчууд сайн мэднэ. Газрын жигээр кинон тоглодог шүү дээ. Залуу байхдаа. Ийм мундаг ангийн багш нар байна надад. Энэ хүмүүсийн гараар одоо хүмүүжсэ дараа нь. Энэ хүмүүс бол одоо ингээд жинхэнэ нөгөө амьдралд 18 хүрээд насан туршид одоо ингээд амьдралд орох замд энийг бол яг ингээд цэргийн хүмүүжлэлээр цэргийн дээд сургуульд хүмүүжүүлж өгсөн миний 2 багш байна. За тэгээд дараагийнх нь бол одоо энэ манай бор багш байна. Түүхийн одоо их удам дандсан түүхийн хүн. Доктор профессор багш хүн. За энэ дипломат талаар бол маш олон ийм 6 бот илүү ийм цуврал бичсэн анхны баг Монголд. Ийм хүн энэ хүн түүх талаасаа багшилсан. Археолог Бацаахан багш Монгол Улсын их сургуулийн археологийн танхимын багш насаараа л байсан дээ. За энэ бол археолог талаасаа бол ийм бэлдсэн гэсэн энэ намайг. Тэгээд энэ хүмүүсийн бүтээл учраас би одоо 1990-ад оны сүүл гэх юм уу да тий. Одоо 1900 оны төгсгөлд одоо тэр түүх судлаад шүү дээ чинь хар багаасаа энэ хар багаасаа түүх судлаад 90-ад оны сүүл гэхэд чинь одоо Египтэд очсон Египтийг судалж байгаа байхгүй юу? Их бүрэн судлаад байна шүү дээ дэлхий. Тэгээд Египтэд одоо Мобрак гэдэг баг хаан дөө ерөнхийлөгч их олон жил одоо ерөнхийлөгч хийсэн баг Египтийн эзэн хаан Египтийн түүхийг судалж агаад одоо Мобракийн ордонд зогсож байна. Яг эд бол одоо жинхэнэ одоо тэр хөх гүрэн гэдгийг чинь судлаад олон улсын хэмжээнд их хаадуудыг судалж байгаа байхгүй юу чи. Тэгэхэд бол одоо эрт ихэлсэн гэдгээд хэлж байгаа юм л да. За энэ одоо яг Мобракийн ордонд одоо тэр энэ юурэнд байж штий. Ийм эртний Египт үгээ боддоо. Тэгээд тэр пирамид, тэр Египтийн хаадууд эртний те тэр энтрий чинь л одоо ингэж үзэд танилцж явж байсан юм. Ийм одоо хүмүүжил олгосон байна шүү дээ. Энэ багш нар намайг анханаас нь ингэж суур тавиад ингээд те явн явсаар 2000 он эхлэхэд одоо ийм юм ингээд зогсож шүү дээ би те амжилтанд хүрсэн байна. Банк байгууллаа те ард түмний хувийн банк байгуулсан. За ингэж явсан. Тэгээд энэ ирчээрээ би малтлах хийсэн. Орхны хөндөд шивэт уулын орой. За ингээ координатын өгсөн энэ дээр байж байна. Тэндээс тийм хөшөө гарсан тий. Тэгээ ийм байгууламж гарсан энэ уулын орой дээрс. Энэ ханыг хараа энэ чулуу 2 давхар бүр ийшээ. Тэнд бол одоо 2 давхар байгаа шүү дээ. Энэ чулуу өрлөг нь ингээд 1 давхар, ингээд бас 1 давхар. Ингээд 50 м. Ийшээ 36 м хаашаа дөрвөлжин. Одоо ингээд 1.8 м өндөртэй ийм чулуун байгуулгач. Ингээд доороо бунхан гэдэг энэ геофизикийн тодорхойлцсон ийм хэмжээний одоо ингээд ажил 2000 одоо эн чинь 7 оны үед шүү дээ. Ингэж ажиллаж байсан байна. Энэ ингээд их гүрний эрэлт яваад байна шүү дээ. Ингэж явж за тэгээ ер нь ингээд түүхийг ингээд гадралсан талаараа та бүхэнд ингээд танилцуулъя л да. Саяын тэр нүүдэлчтэй их хаатын бунханд оршуулга гэдэг энэ төрөөчийн тэр малтал өшөө олон уулуудыг судалгаа хийсэн. Тэр сэдвээр олон улсын хэмжээнд одоо ингээд би доктор хамгаалсан байгаа.
Бидний түүх бол ерөөсөө ингээд за сая ойн хэлж штэ 2235 жилийн тий. Тэгэхэд энд одоо ингээд Лот хотод нийслэлтэй энэ Этүгний хангаа орно шүү дээ. Энд чинь ингээд энд одоо анхны хөх гүрнийг байгуулж ижээ. Тэгэл эн чинь ингээд эндээсээ яваад энэ түүх чи яасан гэхлээр энэ Тэлэ аймаг гэж яваад дараа нь Жужаан тий нөгөө мөн хэл улс төргийн эзэнт гүрэн гэж хөх төр гэж яриад байгаа шүү дээ. Тэгэл уйгар хар хорин гэдэг ингээд төвд байгаад шүү дээ нийслэлүүд. Ингэж яваад ийшээ бас энэ юу руу орсон байгаа? Арын гүн лөө. За арын гүнээс 200 бараг 300 жил болоод гараад эргээд энэ онгийн их рүү орж ирсэн. За ингээл нөгөө түүх чи эхэлж байгаа юм да. Онгийн ихэнд. Тэгээ ингэж яваад ийшээ одоо бас цохиулаад тэгээ дараа нь ингээд нөгөө нэрсээр нэрнэ. За онгон дээр энэ дээр нэгдэж аваад хүчрхэж аваад эргэж цохиулаад эндээс ухраад одоо энэ түүн голыг одоогийн түүн голыг гатлаад энд сүүлд нь хамаг Монгол улсыг байгуулж байгаа байхгүй юу? Энэ ингээд бидний одоо 2000 гаруй жилийн түүх хөөхийн зам эрдэл энэ вэ. Ингээд энэ хооронд л байгаа шүү. Тэрнээс одоо тэр хамаагүй тэр манжуур занжуур ерөөсөө байгаагүй. Энэ бол яагаад гэвэл их сурвалж гэж нэг юм зүйл байна. Судалгаанд чинь тий. Дараа нь болохоор яг газар дээр малтлах шийдэн шүү бүх юм. Газар дээр нь шийднэ. Газар дээр байгаа тэр үлдсэн зүйлүүд тий. Тэр бол яг баталж өгнө. За ямар байсан. За тэгээд эн чинь шүү дээ. Ер нь энд бол түүх бол ингэдэг л дээ. Ингээд энэ торгоны зам тий. Энийг хэн эзэмшиж байгаа нь эзэнт гүрний эзэн байна. Ан чи ингээд унад тусаал яваад байгаа шүү дээ. Эн чинь ганцхан шанин өгсөн. Модон шанин өгсөн шүү. Ерөөс ингээд энэ бүх хаадууд бол модон шаниугийн одоо тийм өгсааны нөхдүүд. Одоо эхлээл тэр энэ Жужаан гэж байгуулагдж шүү дээ. Энэ бол яг өмнө зөвхт ингээд хүчрхэг байсан хүннүүд чинь ингээд буц цохигдоод ухраад за тэгэл торгоны зам руугаа ирж байгаа байхгүй юу Жужаан гэдэг нь одоо энд нэг нөхдүүд нэг ноён л одоо цэргүүттайгаал ингээд энийг дээр имч эхэлж байгаа юм л да торгоны замыг тэгээ хүчээ аваад энд орхны хөндөд хүрээд ирж байгаа. Дараагийнх нь бас л зохиулаад ухраад энэ алтаа өөрт ирж байгаа чон ноён 500 өрхтэй. Энийг бид нар эл гүрэн буюу төргийн эзэнт гүрэн хөх төрг гэдэг байгаа. Тэгэл эргээл орхны хөнд идэв. Ингээд ирээд тэр байж байгаа. Тэгэл ерөнхийдөө энэ Чингис хааны үед ч гэсэн торгоны замаа л эхэлж эзэлж авч байгаа байхгүй юу. Тэгж тэр санхүү болсон. Ердөөсөө энэ хөх гүрнүүд гэдэг чинь тий санхүү. Хэн санхүүгээ босгож чадсан орхны хөндийн эзэн байна. Ийм л нөгөө түүхийн энэ 2000 гаруй жилийн түүх чинь ердөө энэ л байгаа байхгүй юу. Санхүү хэн босгож чадсан л тэр эзэн болно. Тэгээ ертөнцийг захирна. Давчхантай юм. Тэгэхээр бид дөрөвдөх одоо санхүүгээ ингээ босгох боломж бий боллоо. Дөрөвдөх хөх гүрнээ байгуулнаа гэж хэлж шít. Өнөөдрийн давь хамгийн гол юм аа. Яагаад гэвэл бид бүхэн санхүүгээ босгож чаднаа одоо ингээд. Хинээс чамаарлгүй өөрсдөө босгох нь өөрсдөө юм. Тэлэ аймаг байжгаад тэгээд зохиулаад ухраад нөгөө нэг эндээс чинь нэг ганцхан хүн гарч байгаа юм дөө. Тэгээд ер нь тэр удам өгсанаас дараа нь ингээд тайлбарлая. Тэгээ энэ Этүгний нутаг, Этүгний хангаа тэгээ дээр нь Эвүүл гэдэг энэний одоо энэ арын гүн лөө орж байгаа байхгүй юу? Арын гүн лөө. Арын гүн гэдэг маань одоо энэ Этүгний хангаан арын ам гэсэн үг. Тэ? Эргүүн хүн гэдэг ш түүхэнд. Эргүүн хүн. Эргүүн хүн гэдэг боловч энэ бол арын гүн юм аа. Тэгээд эндээс энд нэг
За нэг 300 жил болсон юм шиг байгаа маа ойролцоогоор. Тэгээд эндээс гараад одоо нөгөө энэ арын гүнээс гараад эргэж гараад ийшээ арын гүний ам чинь байгаа шүү дээ. Энүүгээр ороод энд 300 жил болчиход энэ сайхан аманд. Тэгээ эндээсээ гараад ингээд юу орж байна. Онгийн их 8 нүрийн дээгүүр гараад онгийн их рүү ороод энд онг тамгач нь бий болж байгаа байхгүй анх. Тэгээд энд чин хүчрхэж жагаад тэгээ ахаад буураад тэгээд энэ түнгэл гаталдаг шүү дээ. За энэ бол нөгөө эргэн хүн гэдэг чинь ийшээ ороход хараа ийм өндөр 2 метр ийм өндөр хавцал уртаашаа 1.8 км. Тийм юмар ингэж орж байгаа байхгүй юу? Энэ дондоо сайхан нууртай энэ дээр саанаас нь ч орох боломжгүй. Цэрэг дайрах боломжгүй. Энэ нутагт одоо ингээд 300 гаруй жил амьдарчээ. Энэ хавцлын өндөр 400 м. Энд чинь нөгөө ёл шувуу ч байгаа шүү дээ. Одоо ч гэсэн тийшээ очиход ёл шувуу дайрна. Маш хүчрэх том шувуу. Хамгийн том шувуу. Зөвхөн ямар ч ирийн ингээд өвдгөн чичирнэ ийш очиод ёл шувуу дайраад. За ийм арын гүн гэдэг чинь нэг ийм гайхамшигтай дутаг байгаа. За энэ нөгөө онгийн ам гэж яриад нь шүү дээ. Онг голын их. За энэ бол энд чинь ингээд нөгөө бүртчин гоо марлчин гарч ирээд аймагтайгаа гарч ирээд энд чинь ингээд хүчрэгж байгаа байхгүй юу? Овг аймагуудыг нэгтгээд дараагийн одоо сэргэлт болж байгаа. Тэгээд сүүлд нь нөгөө хятангуудад цогцолчдаг шүү дээ. Тэгээд тэр түн бол гаталж байгаа. За тэгэхээр шүү дээ. За эхнийх нь хөх гүрэн, түрүү хэллээ хөх гүрэн, дараагийнх нь хөх төргийн эзэнт гүрэн буюу эл гүрэн, тэнгэрийн гүрэн, мөнх тэнгэрийн гүрэн гэсэн үг юм. А дараагийнх нь хөх Монгол. Нөгөө голоороо нэрлсэн улсаа тэгтээ нөгөө хөх гүрнэл байгуулсан байхгүй юу. Тэгээ одоогийн хөх гүрэн одоо эхлэх гэж байна. Миний хувьд бол улаач байна гэдэг нэг тодорхой хэлэх юм бол тэгж л өөрийгөө хэлэх юм. Би бол энэ хөх гүрэн одоо эхэлж байгаа шүү. Энэний улаач нь бол би байна. Би бол ингээ багасаа бэлтгэгцээ. Энэ бол одоо яг эхлэл бүр багтж байна. За юм байна. Тэгээд яг хөх гүрэн, эл гүрэн, тэ Монгол гүрэн одоо ингээд хөх гүрэн ахаад дөрөвдөхөө эхлүүлэх гэж шүү дээ. За яг нэг ингээд юу яадаг л да ингээд нэр болол ингээд ерөнхийдөө тэр Этүхний хангаагийн чинь ингээд ялангуяа эв уулын чинь хөөс нутг гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд тэр 8 нуурын чинь хөөсийн 8 нуур гэдэг шүү дээ. Хөөс нутг яг ингээд гарал нутаг гэсэн үг шүү дээ чинь. Ерөөсөө түүхэндээ ийм байна. Их сурвалжууд дээр энэ бол гарал нутаг юм аа. За хүн гол гэж яг энэ чинь нэг мун голын чинь ингээд сүулдэ хүндэтгээд нөө Нахиатын их сурвалжууд бол дандаа тэр мун голын ихэнд аманд тэр Чингис хааныг анх удаа хаан ширээн залваа гэдгээс хэлдэг байхгүй юу. Тэрнээс өмнөх юм байхгүй. Тэр өмнө зүгийн их сурвалжууд. Тэгэхээр тэр Монгол ч яг хөө ингээд явсаар хагаад бичгийн үед Монгол болцсон байхгүй юу? Монгол болцсон. Тэгээ улсаа ингээд Монгол гэж нэрлсэн байна. Хөөс нутаг байна. Тэгээ тэр хөөсийн 8 нуур гэдэг. Одоо тэр Төвийн голыг сүүлд нь тэгж өргөмжлөөд Хүн гол гэж нэрлсэн юм байна. Тэ? Хүн гол одоо хүйс. Тэ хүйс нутаг хүй гэдэг шүү дээ. Үүсэл. Тэгээ хүн голыг явсаар агаад нэг өөрчлөгдөд Төвийн гол болцсон байгаа. Тэ? Ингээд нэг өөрчлөгдсөн юм биш үү? Мун гол чи явсаар агаад мон гол болчихж шүү. Нэг бичгийн нэг юм ялгадгүйгээр ингээд мон гол болчдөг. Жишээ нь хүн гол гэдэг дараа нэрлэж байгаа байхгүй тэрийг. Хөөс нутгийн хүн гол үүсэл гэсэн үг шүү дээ. Ингээд Төвийн гол.
Гэт одоо нэрсэж байгаа юм байна. Уул нь хүн гол гэж нэрлүүгээ оруул зүгээр юм байна да. Ер нь Баян онгорынхаа. За дараагийнх нь. За гарал бол ерөнхийдөө ингэсэн шүү дээ. Ингээд за хүннүү гүрэн тэгээд тэлээ хя авга тэлээ ингэ. Тэрлөө чинь нөгөө төргийн дайралт болоод нэг төмөн ардын ингээ хураачиж байгаа байхгүй. Тэрэн дотор ч хамгийн гол нөгөө отхон хүү явж исэн тэр овг байсан хя авг. Одоо модон шаниогийн удмынхны дандаа голомч цагсан тэр одоо толоо шиг байхгүй юу. Тэрлөө чинь довтлоход ганцхан хүн үлдчихэж байгаа байхгүй юу. Тэр нь болохоор хонгор гэж нэг 15 6 насны тэр удмынх нас. Хя удмын тэр тэргүүлэгчдээс удмаас тэргүүний одоо ганцхан хонгор гэж хөвөлдөөд тэр 650-аад оны үед тэр арын гүнлүү эргүүн хонлооч орж байгаа байхгүй юу. Хашаа тэр ингээд орхноо өгсөд зохиулаад гэсэн үг шүү дээ. Ухраад тэр чи одоо нэг хэдэн хүнтэй баахан хүүхдүүдтэй нэг хоёр хөгшинтэй эмгөө өвгөө хоёртай тэр залуу тэрлөө орж байгаа. Тэгээд дараа нь тэнд чинь 300 гаруй жил болцоод хүчрхэг овг аймагуд болоод тэр арын гүнээсээ гарч ирж штэ. Гарч ирээд мөртчин гооморл гээд гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээд тэрийгэ тойроод эргээд нөгөө онгийн их рүү орж ирж байна. Ерөөсөө энэ аваарал эргэлдэж ш тэр дайн байлдааны үед тэр үе чинь тэгж нэг хол газар зугаалаад чадахгүй шүү дээ. Тэ? Тололдаад, алуулаад тэр чинь ерөөсөө хаан угсааных л хятах гэдэг ш. Тэгтээ энэ эхний зохилтонд ганцхан энэ хонгор үлдчихэж штэ. Дараагийн энэ зохилтонд тэ хайдуу үлдчихэж байгаа байхгүй юу? Хайдуу гэдэг энэ бүр өлгийтэй нялх. Бусд нь штэ энэ чинь нэг 9 хүүтэй илүү дээ. Тэрний ганцхан хамгийн бага хайдуу гэдэг өлгийтэй нэг нууж авч тэр гол гарч байгаа байхгүй юу? Тэгээд тэр хайдуу тэр мун голыг чинь маш үертэй болыг гатлаад тэр чинь ихэнх нь ингээд урсчихж байгаа шүү дээ. Үер цохиулаад. Шахагдаад ингээд дайн тэр үе чинь дайн ухраал. Тэгэл мун голыг гаталсан тэр суйлсан хүмүүсийг мун голынхан гэж нэрлсэн байгаа байхгүй юу? Түүхэнд. Тэр Монголын их чинь тэнд явна. За тэгээд тэнд чинь ингээд бэгчиж аваад одоо 1130 онд хайдуу хаан болж байна хамаг Монголын. Гэхдээ энэс өмнө хэд хэдэн хаадууд байгаа. Тэ? За энэ хабол хайдуу бол тэртээ зүгээр ингээд ноён болдог шүү дээ том болоод. Энэ баг хаан гэсэн үг те. Тэр хоёрынхаа насан туршид том болонгуудлаа анхны ноён буюу хаан болж байгаа байхгүй юу? Жижиг хаан. Тэгээ сүүлд нь бол одоо ингээд хабол хаан 1130 онд бол нэлээд тийм хүчрхэг одоо хамаг Монголын хаан тулсан. Тэгэхээр эн чинь сайрын ордод л болоод байгаа байхгүй юу? Энэ жил бол миний хувьд бол сайрын орд руу очих байсан боловч үүнд амжсангүй. Жил болгон би нэг 6 сард очиод газар орон дээр нэг 7 хоног явдаг. Жил болгоо. Энэ жил бол амжсангүй. Ажил их байлаа. Ирэх жилээс бол очиод тэнд бол одоо тэр сайрын орд болон хулангийн хүрээ энэ төргээ түүхэн ийм хотууд байдаг. Тэрний тойрыг бол ингээд товлох болно. За наадмын бэлэг. Нөгөө за нэг саяхан нэг юм болсон. Нөгөө тийжсэн бэрөө тэрэг эвдэнэ гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг одоо энэ за энэ хөрөө очир гэдэг өөрөө бол одоо Атела гэж үзээд байгаа хүн. Атела. Унгарын иргэшилтэй одоо ч хаадууд л яриад байна шүү дээ. За Атела хааны довтлогоо ихэлсэн. Атела. За энэ жанжин бол одоо дуурсах гэдэг буурал жанжин. Ерөөсөө нам зохиол яваад байдаг. Яг хоо ингээд сүйд нөгөө лайвер би өмнө танилцуулж байсан шүү дээ. Гэтэл бол одоо богоон дээр имтгчгээ амтдгүй юм билээ дээ манайхан чинь. Цагдаа нар бол. Ерөөсөө энэ дуурсах. За энэ буурал жанжин бол одоо дуурс гэдэг. За энэ хоёр бол яг ингээд дансандаа 2-3 тэрбумтай хүн заяа. Дансандаа мөнгөгүй тийм нэг компани гоёх уу? Тэ? Нэг тийм л ярьж илээ. Миний хувьд бол нэхэмжилж байгаа нь бол юм шүү дээ тодорхой. 70 сая хувьцаагаа авъя гэж байгаа. Дээр нь тэрбум 500 мянган төгрөгөө авъя.
Эд бол яах вэ гэхээр 2 сая хувьцаа яриад байгаа байхгүй юу? Тэгэл тэр нэг сагдаа шүүх гээд. Яг үдэ тэгээд 2 сая хувьцаа байж байгаа байхгүй юу? Анх тэр 2023 онд хийсэн яг тэр чигээр манай компани даасан одоо ч гэсэн байгаа тэрийг би өмнөх лайвуудаар үзүүлсэн учраас энэ чинь нотлох баримттай зүйлүүд байхгүй юу? Тийм учраас нэг иймэрхүү юм болсон. Тэгээ одоо эн чинь юу яад юм бэ лээ? Түүхэн чинь нэг 300 эдэ хаан байсан билээ. Одоо эхнийх нь Ателла хаан давталж байгаа юм байна. Энд ч тэгээд зогчтой ба өнгөрлөө. За энэ болохоор юу тэр цагдаагийн хэлээд байлаа. Хэрэг хүлээдэг гэсэн. Багасаа юм атмаа явсан. Тэгээ хэрэг хүлээлт гэхлээр одоо эрүүл мэндийн хувьд хэрэг хүлээх чадваргүй гэжтэй. Нэг ийм хоёр атмаа байна. Одоо хаан Жанжи хоёр. За ингээл амьдрал үргэлжлэн шүү дээ. Мэдээж бүхэл амьдрал тэгдэж шүү дээ. Одоо цаг нь болсон юм байлгүй дээ. Ингээд би бол нэг чимээгүйхэн, айдуухан ингээд явчих гэсэн чинь цаанаасаа л одоо эхлээ чи гэдэг ингээд тэнгэр одоо тэг шийдээд ах шиг байна. Тэгээ одоо эхлэе дөө хөх гүрнээ эхлэе. Одоо юм наадам өнгөрөөл одоо хөх гүрнийг бий болгохын төлөө монголчууд гэдэг. За энэ хөх гүрнийг бий болгоход шинжлэх ухааны хөх гүрэн бий болно шүү. Энэ бол ямар нэгэн тийм сүсэг бишрэл юм биш. Шинжлэх ухааны. Яагаад гэвэл өгөгдөл байна. Дээрээс тэр тэргүй мөнх хөх тэнгэр тийм шинжлэх ухааны өгөгдлийг бидэнд өгчлөө. Бид бол шүү дээ. Бүх энэ санхүүгийн цоошин эдийн засгийг бий болгоно. Хүчирхэг. Манай улс бол эдийн засгийн хувьд бол байлтан дагуулна. Тэ? Энэ бусад улс орнуудыг. Энэ оюу толгой, таван толгой бол юу ч биш. Бид бол шүү дээ. Хий гэснээ хийнэ. Их үүслийн шинжлэх ухааны онолыг бидэнд мөнх хөх тэнгэр өгчлөө. Бүх юм үүсдэг, тийм ээ? Окторгойд, тийм. Ингээ үүсдгийг одоо за ингэж үүсдээ шүү гэдгийг алмаз ингэж үүсдээ, алт ингэж үүсдээ, тийм. Тэр газрын ховор юу байдیں۔ Тэд нар чи ингэж үүсдээ юм а гэдгийг мөнх хөх тэнгэр бидэнд өгсөн учраас бид бүхэн мөнх хөх тэнгэрийн энэ тааллаар бид дараагийн хөх гүрнийг байгуулах одоо эхэлж байгаагаа тунхаглан зарлж ш энэ удаагийнхаа дайгаар. Ингээд цаашдаа ингээд бид хөх гүрнээ байгуулах болноо. Энэ дараагийн лайваас шууд үйл ажиллагаагаа ингээд явчихна. Бид бол Архимед Элон компани голлон ингээд явж байгаа. Дараа нь Анод банк орж ирнэ. Тэртээ дөрвөө тэрийг шүүхийн шийдвэрээр сэргээн Анод банк. Тэгээд тэртээ дөрвөө тэр Анод банк байж ээж энэ том төслөд хэрэгжүүлэх юм байна. Өнөөдөр Японоос бид нар 22 их найдын ипотекийн зээлийн зөвшөөрөл авчаад энийг дамжуулчих банк аж ахуйн нэгж Монгол улсад байхгүй байгаа тийм шүү дээ. Хамгийн харамсалтай. Тийм учраас бид энэ Анод банкаа ингээд сэргээхийн шаардлагатай юм байна гэд хөөцөлдөөд явтал цаанаасаа тэнгэрийн ивэлээр шүүхийн шийдвэрээр ахин сэргэх жамтай юм байна. За ингээд өндөрлөө.